Өдөр тутамдаа үсээ буддаг хүмүүс байна уу? Тэгвэл наашаагаа анхаарлаа хандуулаарай. Бид нар үсээ будахдаа буурал үсээ далдлах, үснийхээ өнгийг илүү гоё тод сэргээх гэдэгт санаа зовдөг. Гэтэл үс будалтын дараах арчилгаа гэдэг юмыг бид нар шууд орхигдуулдаг. Орхигдуулснаар яадаг гэж бидний үс хуурайшина, өнгөө алдна, гялалзах чадвар нь байхгүй болно. Мөн дээрээс нь байнгын хугарч салаална. Тэгвэл танд Аюунжи Enhancing Silky багцыг санал болгож байна. Enhancing Silky шампунь. pH маш багатай учраас таны үсийг зөөлрүүлэн тэжээл өгч гүн цэвэрлэнэ. Маск нь харин таны тэр гоё будалтыг маш удаан тогтцтойгоор хадгалахаас гадна үсийг тань гялалзуулна. Алдагдсан тэр уураг, амин хүчил тэжээлийг нь маш сайн хангаж өгнө. Харин Enrich Bonding Care Oil нь болохоор өдөр тутмын тэр эндүү сэнсний халуунаас үсийг тань хамгаалж, гүн тэжээл өгч, гүн гялалзуулж чийгшүүлнэ. Та ердөө л энэ гурван бүтээгдэхүүнтэй байхад таны үсний өнгө маш удаан гоёороо хадгалагдаж гоё чийглэг болж өгнө.